Тэгээ jerky хийх гээд. Би jerky хийх гээд мах машин даад гоё амтлаад тэгээд хатаасан юм. Тэгсэн чинь нөгөө зориултын цаас нь дуусчаар нь бичгийн цаасан дээр хийцэн байхгүй юу. Тэгсэн чинь ингээд наалтцсан. Тэг ингээд наалтцсан чинь хамгийн амар нь мах намайг амар загнаад байгаа юм шиг санагдаад. Махнууд бүр амилаад над руу орилоод байгаа юм санагдаад. Би чинь мөнгөөр авсан мах штэ бстам гэж тэгж байгаа юм шиг санагдаад болтгоо. Тэгээд би oh my god маха гөө зэтгэхгүй гэснээр би бүр амар хамгийн амар хүмүүс рүү ингээ гадаа гарангуудаа гадаа гарснаа. Хүмүүсээ энэ мах намаа загнаад байна. Намайг энэ махнаас хамгаалаач гэд хэлмээр санагдаад. Маха битээ намаа загнал та, би цаасан дээр хийж болно гэж бодсон штэ. Маха намайг уучлаарай.